цаана уянч маань та бүхэнд өнөөдөр амгалан гайлдахъя. Аа тэгээд өнөөдрийн эшлэл бол Луг 22:31-аас 32 дээр ирсэн байна. Тэгтээ би жоохон цааш нь сунший гэж бодсон юм аа. Аа тэр Иесус Питерт хэлж байгаа. Бүний дагалдагч. Тэгээд Симон Питер гэж хэлдэг. Симоно, Симоно гэд бүр нэг нь хоёр хэлж байгаа хэрэг. Тэгэхээр анхааруулж хэлж байгаа. Үздтгвэ. Чамаг улаан буудаа мэд шигшхийн тул сатан зөвшөөрлөхгүйсэн гэж хэлсэн. Тэгэхээр сатан Есүсээс яасан байна? Итгэгчийг шигшхийн тул зөвшөөрлөхгүйсэн. Яаг гэсэн үгээр улаан буудаа шиг. Улаан буудаа шиг шигшхийн тулд зөвшөөрлөхгүйсэн. Гэсэн ч итгэлчин сулдахгүй тулд би чиний төлөө залбирсан. Чиний сатан зөвшөөрлөө нүгсэн боловч би бас чиний төлөө итгэлчин сүлдэхгүй тул залбирсан шүү гэж хэлчихэ. Чи нэгэн цаг дахин эргэж ах дүүсээ батжуулаа. Гэхдээ тэр түнд эзэн минь тантаа ам чоронд ороход ч үхэж би бэлэн байна гэв. Тэгэхээр сатанд шигшигтгээс өмнө энэ хүн би гал усаар орсон ч тантаа ам дүрнэ гэж хэлчихэ. Яг галаар урах үед шигшигддэг байна. Эсвэл сатанаас хоригдох үед шигшигтнэ гэсэн. Тэгээ Иесус сатанд соригдохдоо тэр хүн алдна гэдгийг мэдчихэв. Нэгдүгээр Иесус Петрэ би чамд хэлий. Өнөөдөр чи намайг танихгүй гэж гурвантаа үгүйсгэх хүртэл чин дахиад донготохгүй гэв. Тэгэхээр дахиад донготохоос өмнө нэгсэнд гурвантаа яна гэсэн үг. Үгүйсэх нэ гэсэн. Тэгээ гурван удаа үгүйсгэх хүртэл чин дахиад донготохгүй. Хичилчих. Тэр үр цахаас өмнө өглөө үр цахад яадаг бол нам мандах тий дахиад донготохгүй. Тэрнээс өмнө гурвантаа яна гэж байна. Үгүйсэх нэ гэж хэлж байна. Бүр танихгүй. Энэ хүний чинь би танихгүй. 3 жил дагалдсан, шав багшаа би тантаа юу ч орсон үгүй хүн бэлэн гэжсэн нөхөр маань амлажсэн нөхөр маань яасан байна. Энэ үүтэ урвж байгаа. Тэр эзэн сатан зөвшөөрөл өгсөн. Гэтсэн тийм боловч итгэлчин сүдхүн төлө бидний төлө баян залбирчсэн гэсэн. Харин дараа нь эргэснийхээ дараа чи ах дүүсээ батжуулаа гэж хэлж байгаа. Бид нар сорилт үргэлж хийцүү байдаг. Тэгээ маш амархан ерөөсөө биш. Тэгэхээр энэ үед та одоо би өнгөд унсан тийм учраас унцсан юм чинь та намайг орхисон гэж хэлж болохгүй нэ. Яг л бидний алдхыг, унахыг, бүдрхийг Иесус мэдчихэд. Бурхан мэдчихэд. Тийм учраас бүдэрчхэрээ эзэн дээр бүдэрчлээ аваа туслаараа миний хөл шалбарсан шүү гэд харин ч улам батчаад итгэл нь батчаад уршаа алхах хэвчээ. Тэгээ дараа нь Петр зөндөө олгоныг эдгээ чөлөөлсөн. Дараа нь үнэхээр Иесус нэрээр цовдлогдсон. Доош ороод тэрнээс гадна түүний үнэхээр сүудэр төржсэн хүмүүс идэгчсэн. Тэрнээс өмнө сатан цордчсэн байна. Унж бүдэрчсэн байна. Тэр энийг битгий мартараа гэж хэлж байгаа. Тэр бүдэрж байгаа нэг нэгэ битгий шүүгээрээ тэр хүмүүс нэгүүлсээр хандаасаа ягаад гэвэл бурхан тэр хүн дахин дахин боломж олгодог гэдэг бүр мартараа. Та энэ дэлхийгээс явган явтлаа гэртээ хайртлаа та сорогтолтод байхдаа бүдэрч унахтаа эзэн нэгүсэл талархаараа. Эзэн үнэхээр та нарыг 7-70 удаа энд Петрийг 3-та уучилчих. Тэгээд эзэн Есүс Христнэрээр та бүдэрсэн ч сайн байсан ч тэр бардам цаг яг одоо Есүс нэрээр цайл. Бүдрэхээс өмнө Петр бардам байсан. Харин бүдэрсэний дараа нэгүсэлээр дүүрсэн. Тэгээд хүмүүсийг нэгүсдэг болсон. Тэгээд үнэхээр батдсан байгаа. Бусдыг бас батжуулсан байгаа. Тэгээд зовлон дундуур галтай дундуур явж байгаа нөхдүүдээ битгий шүүгээрээ тэр гим нүгэл хийсэндээ бол шодж байгаа юм биш байх нь. Буудаа шиг заримдаа шигшгчээддэг байх нь. Тэгээд харин тэгээд бас үнэхээр та хэцрийн нэгүсээр дүүрэн байх үедээ одоо баян хангалуун цатгалан ч юм уу баяр жаргалтай байх үедээ бас битгий бардам нанаа гэж хэлмээр байна. Тэгээд бардам зам үнэхээр зайлгээ залбирах хэрэгтэй. Эцэг минь тань талахдаггүй бардам залыг та авчээч гэж залбирахаас илүү би авч хийж гин би бардам зангаа авч хийж гин таны өмнө даруус чинь гэж хэлээрэй. Тэгээс нэг үсэл танд дүүрэн байх болтугай. Баярлалаа.